стресс дээр суугаад харуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ кофе цайг нэвтрүүлэх юм байна. Ээлж шинэхэн дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Ингээ өнөөдөр хүрэлцэн ирсэн зочноо та бүхэндээ танилцуулъя. За Арш хөгжил сангийн тэргүүн Лавсрын хүрэлцэн ирлээ. Танд өглөөний мэнд хүргэе. Аа, өглөөний мэнд хүргэе. За тэгэхээр үзэгч та бүхэндээ маш сонирхолтой ярилцлагыг хүргэхээр өнөөдрийн зочныг өрн сууж байна. Ингээ та бүхэн бас дэлгэцэндээ анхаарлаа хандуулахыг хүсэж байна. Тэгээд та бас өөрийнхөө талаар ихлээд үзэгчтэй бас дэлгэрэнгүй танилцуулж өгөхгүй юу? За, би намайг Лавсрын гэдэг. Тэгээд би цөмийн физикч мэрэгчлээ. Эмнэлгийн физикээр мэрэгшсэн. Авдар судлын үндэсний төвд бас нэлээ олон жил ажилласан байгаа яг энэ мэрэгчлэрээ. Тэгээд сүүлийн үеийн одоо итгэл үнэмшил бол одоо өөрчлөгдчихэл явж байна да. Яг мэрэгчлэрээ ажиллаж байгаа тий. Тий, одоо таны ярихаар бас яг хүнсний хордлого гэж ярилаа л да тий. Хоёулаас ярилцлаа өмнө бас ярилцаж суусан. Тэгээд энэ хүнсний хордлого нь яг юу юм бэ тий? Яагаад ийм хүнсний хордлоготой бид нэр тулгамдаад байна тий? Энэ талаар бас ярилцъя. Ер нь энэ одоо ойлголтыг одоо яагаад ийм нөгөө одоо мэдээллийг ингэж ухаж одоо ойлгох болсон юм бэ гэхээр биш н ангаах юм боловсралгүй одоо физикийн боловсралтай байжгаад гинт нөгөө эрүүлэндийн салбарт ажилд ороод тэгээ тэр дундаа бас өвчлөлийн нэлийн хүндэрсэн давдрын эмнэлэгт ажилд ордог байхгүй. Тэгэхээр тэгэд тэндээс нэлийн одоо ухаж ойлгож байгаа. Одоо яагаад ийм одоо өвчлөлүүд үүсэж байна вэ? Ер нь одоо энэ хавдарч юунаас үүсэж байгаа? Тэгэд нэлээ олон жилийн одоо хөдөлмөрөөр гэх юм уу одоо эрүүл агуулаар одоо судалгаа шинжилгээнүүдийг үзсэний үндсэн дээр ерөөсөө хүн төрөлхтөн нийтээр хүнсний хордлого нь л орцсон юм байна гэдгийг ойлгож байгаа хэрэг дүгнжилгээр. Тэгээ энэ бүр одоо бүр 100 гаруй жилийн өмнөөс одоо санаатаагаар одоо нэвтрүүлсэн энэ одоо системэд бид нар бүгдээрээ ингээд одоо баригдцсан автцсан. Тэгээ тэрийг одоо бид нар одоо хүртэл ингээд нэг ойлгохгүй ингээд зов чанлаа явж байгаа юм байна гэдэг одоо сүүлийн дүгнэлттэй олцсон л яваад байна. За бас яг гол одоо яриа манаас тий цагаан алтан гэдэг тий ногоо алтан гэж байгаа шүү дээ. Тэрний талаар та бас өөрөө яг цагаан алтан ногоо алтан болцсон байгаа шүү дээ. Хэдийн хугацаагаар яг одоо энэ хорлолтоор явж байна? Би чи 2008 оноос хамгийн анх одоо шилжилт хийж эхэлсэн ба. Тэгээд шилжилт хийгээд одоо өмнө нь бол тэгэл мах итгэл одоо байсан шүү дээ. Тэгээд 2008 оноос одоо хамгийн шилжилт хийж эхэлсэн. Тэгээд одоо өөр мэдээллүүдийг ер нь хайж эхэлсэн. Аа тэгээд хүний бие бол ерөөсөө нөгөө одоо ухамсарт одоо организм юм болохоор ерөөсөө итгэлээл дагдаг. Хүний бие. Тарих юу гэж итгэн үү? Одоо би яг тэгж дагдаг. Тэгэхээр тарих бол одоо миний хүнс одоо энэ юм аа гэж ойлгочвол яг тэрийг л даа. Одоо миний тарих бол одоо миний биед витамин хэрэгтэй байна гэж ойлгох юм би витамин идэхээс нааш одоо сайжрахгүй. Би бол витамин ерөөсөө хэрэггүй. Надад бол зөвхөн ус байхад л ангалттай гэдэг итгэл үнэмшил суулгачих юм бол би зөвхөн ус уугаал амьдрах боломжтой. Тэгэд одоогийн энэ хүн төрөлхтний одоо энэ хүнсний одоо хэрэглэнүүд байна л да. Бүр хамгийн хүнд хэцүүгээс нь эхлээд нэрлэх юм бол хамгийн доотлолт нь бол ингээд нөгөө хүний мах иддэг хүмүүс гэж байна. Тэрний дээдлэлт нь ингээд одоо улаан мах иддэг хүмүүс. Түүхий гэсэн үг. Улаан мах иддэг хүмүүс. Түүхийгээр нь ч чансан ч байна. Тэрийг одоо болгож иддэг хүмүүс. Тэгээд цагаан мах иддэг хүмүүс гэж байна. Загас дахиа. Тэрний дээдлэлт дээр одоо ургамлын хоолтнууд байна. Цагаан хоолтнууд гэж байна. Сүү цагаан дээдлэлтэй. Тэгээд ургамлын хоолтнууд, ногоон хоолтнууд. Тэрний дээр жуус, шингэн хүнснүүд гэж жуус одоо уудаг хүмүүс гэж байна. Тэрний дээр усан хоолтнууд гэж байна. Зөвхөн ус уугаад амьдрна. Тэрний дээр агаарын хоолтнууд гэж хүмүүс байна. Зөвхөн одоо агаар багтал болно. Агаарын хоолтнуудын дотроо зөвхөн одоо нөгөө агаараас энерги авах, нарнаас энерги авах, пранагаас энерги авах гэдэг нөгөө жоохон ангилдаг. Хамгийн дээдлэл дээр нь октосоо амьсгалдаггүй хүмүүс гэж байна. Октосоо амьсгалдаггүй. Амьсгалах шаардлага байхгүй. Зөвхөн одоо нөгөө энерги одоо ингээд ерөөсөө бидээ шингэгээл аваад болно гэсэн. Тэгэхээр бас жоохон гайхчих юм уу? Юу ч идэхгүй хүмүүс яаж амьдарч болоод байгаа? Одоо нэг шим дижэл энэ эрдэс бодисудаа яах юм гээд. Тэгэхээр хүний бие бол нөгөө одоо гайхамшигтай үйлдвэрлэгч юм. Хүний биед юу хэрэгтэй вэ гэхээр ерөөсөө энерги л хэрэгтэй. Энерги байхад бол хүний бие өөртөө хэрэгтэй. Одоо бүх одоо шим дижэл бүх эрдэс бодисудаа өөрөө үйлдвэрлэждэг. Тийм юм биш. Тэр нөгөө яг гэгэрлийн төвшин гэдэг юм уу те мэдээч хэрэг яг одоо
агаараар холно гэдгийг сонирхолтой сонсож байна л да. Тэгээ агаараар амьсгалаад холно. Бүр цаашлаад амьсгалахгүй байх гэдэг одоо нөгөө яг олон жил бяцлагч байгаа гарч ирдэг хүмүүс чинь гэгэрлийн төвшөнд очсон байдаг ш. Тэрнтэй л ерөнтэй. Тэгээд дээр нь яг хүн одоо яг өлсөж байна гэж бодохоор өлсөж байна. Тэг яг энийг хэрэглэхгүй бол болохгүй нэ гэж ингээд бодохоор бид нар өөрсдийнхөө биеийг л удирдах дээ шүү дээ. Тэг хүнсийг одоо идэх төвшөнд ямар ямар хүнс идэх үү гэдгийг өөрсдийнхөө яг одоо энэ бодлоороо уншаал тий одоо яг энийг л идэхгүй бол болохгүй нэ гэдэг. Тэгэхээр тэрийг эсрэгээр нь энэ л байвал болно гэчих юм бол яг тэрийг л одоо идээд тий тэрүүгээр яг ингээд амьсгалаад амьдраад яваад гэж болох нь. Яг зөв. Тэг хүн чинь яг нөгөө итгэлийн амт нөгөө ухамсарт төрөлтөн болохоор яг ерөөсөө юу ойлгуулна, юу итгүүлнэ яг л одоо тэрийг бий тааж байгаа хэрэг. Тэгэд одоо ингэж аа л да. Агаар хоолтон гэхээр одоо хүний бие хүн чинь ингэдэг шүү дээ одоо хоол идлээ, нэх гоё ирч хүчтэй, энергитэй болчлаа гэдэг. Ерөөсөө энергитэй болчлаа л баг. Яг биднэрт яг бид нар яах гэж хоол иддэг ингээд хоолоос энерги ирч хүч авах гэж л хоол иддэг. Тэгэхээр биднэрт яг үндсэндээ бол тэр яг ирч хүч л хэрэгтэй байдаг. Одоо энерги л хэрэгтэй байдаг. Тэгэхээр бид нар энергийг одоо тэр хоолноос авах уу? Шууд авах уу? Нарнаас авах уу? Бидний сонголт. Биднэрт бол сонголт байна. Одоо та жишээлбэл ингээд цагаан алтан, ногоон алтан болоо тийм ингээд цаашаа судлаад явж байгаа л да тийм агарын алтан гэл тийм. Эн чинь мэдээж хэрэг судалгаатай тийм тэр судалгаанда төшөглээд бас техник арга бэжиж одоо яг тэр төвшнүүд рүү очих болоо гэж бодож байна л да. Тийм таны хувьд бас судлаад цаашаа явж байгаа болоо гэж бодож байна л да. Тийм яг зөв. Эн чинь муухраар тэгж шилжилт хийж болохгүй, муухраар зүтгэж болохгүй мэдээж. А хүний биед ингээд шилжилт хийх хугацаа шаардлагатай байдаг. Огцом шилжилт гэж юу гэсэн болохгүй. Одоо ямар ч хүнснээс ямар ч хүнс рүү огцом шилжилт бол хийж димээ. Аажим шилжих хэрэгтэй. А агаар болтны талаар болохоор би ч баг 10 жилийн өмнөөс 10 гаруй жилийн өмнөөс ер нь агаар болтон гэж сонсоод одоо миний нэг дэлгэрүүлж үзээд онлайнаар одоо хоёр ч сургалтанд суугаад Эквадорын нэг хос байдаг байхгүй эхнэр нөхөр хоёр агаар оолтон тэгээд бүр агаар оолтон байжгаад хүүхэд төрүүлсэн хоёр хүүхэд төрүүлсэн тийм хос байдаг байхгүй тэднэр ярилцсан юм эхлээд яг тэдний онлайн сургалтанд суусахгүй би нөгөө Польшд болдог сургалтанд нь очиж одоо очиж суралцъя гэд бүртгүүлээд нөгөө төлбөр мөнгө төлөөд яг явах гэдэсэн нөгөө ажил амжтгаа тэгээд цуцлаад онлайн болгоо тэгээд тэднэр болохоор эхлээд ингээд агаар оолтон болчоод тэгээд жирэмсэн болчих واخгүй тэгэнгүүтээ нөгөө өөртөө ч гэсэн айжсэн юм санаа зовод тэр нөгөө эрүүлэндийн нөгөө эмчийн нөгөө хяналтанд очиод үзүүлэхээр нөгөө параметрууд нь зүгээр байгаа гэдэг. Тэнгүүт нь ихтгэл төрөл явсаар байгаа төрцөн. Тэгээд нөгөө хамгийн анхны агаар олдсон одоо хос нөгөө хөөхөд төрүүлсэн хосууд болсон. Тэгээд их алдартай. Тэгээд тэрний дараа одоо элитом эламин гэдэг бас нөгөө Америкийн нэг одоо Африк гаралтай Америкийн хүн. Тэр хүний одоо тэр хүнийг бас олж мэдээд тэр хүн бол нэгэн тийм нэг шинжилхууны үндэстэй их нэг тайл юутай улс суртай заадаг хүн байхгүй. Тэр хүний сургалтанд очиж сууна гэд бас л одоо амжилтгүй тэгээд ер нь Монголд бас яг энэ чиглэлийг сонирхдаг нэлээд олон хүмүүс байдаг. Тэгээд тэднийг бас ойлгодог болохоор одоо тэр хүнтэй холбогдоод ингээд учралж тайлбарлаад сая 8 сард уурж авчираад тэгээд 7 хоног Монголд байгаад тэгээд агаар холтны одоо энэ сургалт бас цохон байгуулад. Яг нь тэгээд өөр юм биеэр бас ингээд одоо юу гэсэн итгэл үнэмшил илүү их төрсний хувьд ингээд энэ мэдлэгийг одоо олон том дэлгэрүүлэх хийсэн гэж одоо явж байгаа. Тэгээд яг агарын холтон гэхээр мэдээж улс орнуудаар ингээд явхаар тий тухайн улсын хоол хүнсээр дайлах ч юм уу тий нэг тийм юмнууд байгаа шүү дээ тий тэгэхээр тэр хоол хүнсийг идэхгүй явна гэсэн үг тий. Тий идэхгүй явна. Саяны хүмүүс маань бол ирээд одоо нэг ч дуслуу суугаагүй нэг ч одоо хоол хүнс идээгүй сая одоо элитом эламин гэдэг багш ахгүй нийтдээ 20 жил одоо яг энэ амьдралын хэм маягаар амьдарч байгаа гэдгсэн хоол идээгүй хамгийн максимум хугацаа нь хамгийн урт хугацаа нь бол 2 жил амруугаа ерөөс огт юм хийгээгүй 2 жил болсон гэсэн тэгээд 20 жил гэчээд ягаад 2 жил гээд байгаа юм бэ гэсэн чинь ингээд дэлхийн олон орноор аялдаг ингээд зүгээр амсчмаар ингээд их гоё юм энэ төр тохиолддог заримдаа бол ингээд найз нөхдөрөө суугаад нэг жоохон жуус болгочих ч юм уу тийм тохиолдол байдаг ингээд трийгэ бодохоор ингээд 2 жил болоод идэмээ. Түүнээс бол би ингээ 20 жил яг ийм амьдралын юм аягаараа явж байна гэдэгсэн.
Би их сонирхолтой нь надад ингээ хаана илүү их ихтгэл төрсэн бэ гэхээр Монгол улсад ингээ урьж авчраад яг нэг сургалт санжин болдог дээр сургалт зохион байгуулж хахад бол нийтдээ яг 4 хоногт нь бол би ингээ өдөршнөг хамт байгаа байхгүй. 4 хоногт нь. Аа бусад 3 хоногт нь нэг буудалд үргэж өгөөл өдөржингээ хамт байгаа буудлын оройн буудалд үргэж. Тэр хүн одоо шөнө одоо юм идэж уучж байгаа юм аа. Одоо би баталж чадахгүй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ингээд 3 өдөр ингээд 4 өдөр шин ингээд нийтдээ ийм хугацаанд бол тэр хүн маань юу ч идэж байгаагүй. Ингээд одоо ингээд өдөржингөө ингээд лекц уншаад байгаа байхгүй. Би ингээд орчуулга хийгээл. Тэгэхээр ч ерөөсөөр тэр 4 өдөр шинний хугацаанд ерөөсөө нэг ч дусал ус амрууга хийгээгүй, нэг ч зүйл идээгүй. Тэгээд ерөөсөө 0 руу ерөөсөө нэг ч зүглээгүй. Өтгөн шингийн ерөөсөө гарсан ажиглагдаагүй. Тэгээд ерөөсөө царай нь октосоо хувраагүй. Тэр чинь ингээд хуурай мацаг барихыг ер нь хүмүүс ер нь гадарлах байхад нэг 1-2 хоноход бол аа хуурай мацаг барихад бол царай цанкий болж байгаа. Царай зүсэл зүсэл сонирн болно шүү дээ. Тэгэхэд ерөөсөө огт тийм ажиглагдаагүй. Тэгэл өдөр болгон ингээл энэ их баясалтай юм. Тэгэл өсөрж гүгэл явчихдээ. Тэгэхээр тэр хоол хүнс идэхгүй яг өөрөө тэр нөгөө одоо тэр техникээрэл одоо амьдарч ийн гэсэн үг шүү дээ. Бас нөгөө би дотоод одоо энэ одоо юу гэдэг нь би эргэтэн тэр энергиэрээ бүх одоо эрс бодсоо нөхөж авч чадаад ийн гэсэн үг шүү дээ. Энэ хүн маань одоо нөгөө ер нь хамгийн эхлээд ерөөсөө эрүүл мэндийн зорилготой эхэлсэн. Мм билээ. Өөрөө нэг сүмийн министр гэдэг одоо бас өндөр албан тушаалтай байсан юм шүү. Би яг министр гэдэг албан тушаал ингэж байгаа. Тэгээд Христийн сүмийн министр гэдэг. Тэгээд Христийн сүмийн министр бол Америкийн нөгөө нэг жирийн хүмүүс чинь их юутай штэ таргалттай байдаг шин. Тэгээд их таргалттай, тийм чихрийн, чихрийн сахарын өвчнөнтэй энтер болж эхлээд. Тэнгүүд өөрөө бодоод ерөөсөө энэ ерөөсөө хоол болохгүй байх шиг байна. Ерөөсөө хоолоо багасгахыг. Тэгээд хоолоо багасгаад мацаг орж эхэлсэн. Тэгээ мацаг өрөөл явж ялна нөгөө дараагийн шатанд нь юм байдэн шүү дээ мэдээлэлд орж ирээдсэ гэсэн. Тэгэл явсаар ажид нэг мэдсэн чинь агаар холтон болсон. Тэгэд би бол ингээд огцом шилжээгүй. Эний хүмүүс одоо ингээд агаар холтны сургалтанд суула маргааш нас нь шууд ингээд агаар холтон болчихно гэж ойлгоод байдгаа. Тийм юм бол байхгүй шүү. Ингээд би юугасаа тийм боломжтой байсан ч би ингэж дагаж чадахгүй. Тэгэхээр одоо энэ олон жил ингээд өөр хоол хүнсээр ингээд тижээгдээд ингээд бас нэг хэм маягт орцсон байгаа бийг ингээд нөгөө системийн одоо ингээд өөрчлөлт гэдэг бол аажим аажим шилжтэй байдгийн шүү. Тэгтээ угаасаа ингээд боломжтой хүний бие бол энээс ч илүү боломжтой бүр амьсгалахгүй байх боломжтой гэдэг шнэ. Тийм болохоор одоо ингээд шилжилтийн боломжтой гэдэг. Тэгтээ нөгөө эрүүл мэндийн зорилготой эхэлсэн юм хөдөлгөөн баг. Тэр нь илүү их таалагдсан. Одоо яг бидний хувьд ингээд тэг хаал идэхгүй болвол эрүүл мэнд модонц гэдэг юм уу те эсвэл ингээд яг өлсөд өрхөр ингээд нэг хатад харж гнаал талгаа тарих өвдөл ирдэ шүү дээ. Тэгэхээр одоо хүмүүсийн ойлголтоор тэг за яаж идэхгүй те за яг цагаан алт ногоон алт болж болно л дээ. А бүр цаашлаад одоо ийм агарын хоолт ингээд нэг бодлын нэг гоё ч юм шиг санагдаж байна та надад бодвол те эрүүл те яа тэгэхээр дэлгүүр хошоо ороод хүнс худалдаж авах гэхээр те ямар одоо яг одоо бол бид нэр тэг яг хүнсний одоо яг эрүүл мэндийн хүнс тэ идэж гэн үгүй юу гэдэг ер нь бол бас мэдгэдэггүй байгаа шүү дээ тэг тэг хүнсний хувьсэл гээл одоо манай засгийн газраас хэрэгжүүлж байгаа юм байна. Энэ бас цаана бас очиртай байгаа даа шүү дээ. Ямар хүнс хэрэгжилж байгааг мэдгэдэггүй тэг шашхийн хараа та бол физикч хүн бас тодорхой хэмжээнд мэдж байгаа байх л та тэг бид нар бол аль дэлгүүр араал бүгдийн шашхийн хараалын хими бодис орсон байна ороагүй байна гэдгийг мэдгэхгүй байгаа шүү дээ тэг тэг энэ одоо юу гэдэг аль болох бас эрүүл хооллохыг хичээж байгаа тий ер нь хүн болгоо а яг тэрийг бас ингээл хэрэгжүүлэх гээд явж байгаа хүмүүс ч гэсэн зөндөө байгаа шүү дээ тий яг нэг шашг гэд хэлэхээр нэг юм санаанд орчлоо л да одоо энэ нэг дэлхийн том том үйлдвэрлэгч нар бол ер нь одоо цаваар санаатаа гэд хэлчихэд буруудахгүй дээ санаатаагаар маш хортой хүмүүснүүд үйлдвэрлэдэг тэгэхээр бид нэр одоо ингээд дэлгүүр жишээ ярих нэг дэлгүүрт ороод нэг одоо бичэн аваад ингээд шашгыг харахад бол нэг за бараг л нэг 20-од найрлага байна да тэрэн дотор. Тэгэд хими олон нэршилтэй орцнууд байна. Тэгэд жишээ нь ингээд та ингээд одоо хамгийн хайртай хүмүүстэй их хамгийн эрүүл гоё бичэн хийж үгүй гэж бодъё л да тийм. Тэнд бол ингээд 20 найрлагтай бичэн байна шүү дээ. Үлдэрлсэн. Үлдэрлсэн бичэн. Та хэдэн найрлагтай бичэн хийж чадах уу? Тий, одоо яг бичэн гэвэл гурил орно, сахар орно, масл орно гэх тийм цөөхөн байгаа ч тийм. Аа 4-5 л юм байна. 4-5 л найрлагтай бичэн хийж чадчих байгаа байхгүй. Тэгэхэд их гоё хамгийн сэтгэлээсээ яаж байгаа бичэн. Тэгэхэд тэнд одоо хүмүүс эвэл том том үйлдвэрлэгч нар 20-од найрлага олоод хийцэн мэт ерөөсөн. Юу ямар зориулттай хийгээд байгаа.
гэл бодохоор бол ер нь бид нэр дэлгүүрээс одоо гадны үйлдвэрлэгч нарын юм одоо хүнсний бүтээгчнүүд идэхэд бол ер нь тохиромжгүй. Тэгээд тэрнээс гадна одоо нэг дэлхийн нийтээр одоо хүнсний орлоготой болсон байна гэдэг итгэл үнэмшил болсон гэдэг ааштай. Тэгээд энэ нь бас ямар учиртай ингээд тэгэхээр одоо энэ өвчлөлийг ингээд масаар нь харахаар хүн ерөөсөө хоолносоо болж одоо энэ агарын бохирдол энэ төр гэдгээсээ илүүт ерөөсөө хамгийн их одоо хоолны бохирдлоос л яадаг болж одоо өвчлөл их үүсдэг. Тэгэд энэ дээр ингээд нэг энэ дээр нэг юм сонирхолтой зураг байна. Хамгийн ихдээ хоолны талаар ярихаас. Энд нэг юм зураг байгаа байхгүй юу? Аа. Заа, манай найруулагч татаад. За одоо найруулагч ингээд татаад харуулах байна. Энд одоо юу яж байна? Галбж байна гайгүй юу? Аа, за гайгүй. Одоо ингээд таван төрлийн. Тий, одоо энэ дэлхий дээр байгаа харагдчихэн тий. Тий, самт тий. Одоо хүн бол энэ дэлхий дээр байгаа нэг амьд организмын нэг нь. Энэ дэлхий дээр одоо бид нэр ингээл хүмүүс ярьдаг, эмчнэр одоо судлаач нар энэ төр ярьдаг. Хүний бие бол тийм ч мэдэх хэвээр, эмч мэдэх хэвээр ингээд одоо нарийн бүдүүн гэсэн тедэн метрийн урт энэ төр гэж. За бид нэр тэрийг мэдхгүй одоо харж чадахгүй штэ. Хэмжиж чадахгүй. Гаднаасаа одоо юу харж ийнэ гэхээр бид нэр одоо илэрхий ингээд энэ хүний одоо энэ дэлхий дээр байгаа амьд организмуудын ингээ амын харахад ер нь юу цаанаасаа юу иддэг идэх зориулттай вэ гэдг нь ингээ шууд харагдчихдаг. Тэгэхдээ л одоо чи энэ амьтныг ингээ харахаар одоо ийм соёотой тий ийм одоо соёотой тэгэнгүүт эднэр чи ингээ цаанаасаа байглаасаа ингээ урж тасдаж идэх ингээ махан идэжтэй байгаа байхгүй. Одоо энэ тий соёотой. Одоо энэ дараад нь соёотой мөртлөнгөөс хойшоо ингээ араатай болчихж байгаа энэ амьтан болохоор одоо ингээ соёогоор урд тасдаж мах идэх юм байна. Аа тэгээд араад нь хойдлынхаа араагаар ингээд ногоо бас хамт идэх юм байна гэдэг. Тэгээд ажиллах. Одоо араа орж ирж байгаа учраас. Одоо энд бол ингээд урдлын шүднүүд нь бүгд ингээд тэгшгэн болоод ирэхээр ингээд яг нөгөө өвс тасдаж идэх зориулттай. Ийм байдлаасаа зулгааж авах зориулттай. Тийм амт юм байна гэж. Дараад нь бол одоо энэ одоо ингээд яг хүнийх шиг ийм шүдтэй хойшоо ийм араатай болоод ирэхээр яг энэ чинь нөгөө бүр тас гэж ингэж зууж юу яаж чадахгүй штэ. Тасдаж чадахгүй штэ. Тэгэхээр энэ юу өсөө жимс одоо ногоо самар идэх юм байна гэж аахгүй. Тэгээ хүнийхийг ингээ харахаар яг л одоо энэ амтных шиг буюу одоо хүний амыг харахад одоо жимс самар ногоо идэх зориулттай тийм организмтай одоо амьд биет байна гэж харагдаж байгаа юм. Тэгэхээр бид нэр одоо яг энэний дагуу бол юу өсөө хүн төрөлхтөн бол юу өсөө байгласаа жимс самар ногоо идэх зориулттай бие организмтэй юм байна гэдг нь бол ойлгогдчихсан. Айхтар энэ тийм шүдний бүтцээс харахад айхтар нарийн шинжилх ухаанаар одоо батлах гад ахын чирэг байхгүй. Тэгээд энэс одоо энэс зөрөөд одоо юу илэрхий одоо үр дүн гараад байгаа юм бэ гэхээр хамгийн түрүүнд гарч байгаа үр дүн бол хүний ялгац. Одоо энэ байгаль дээр байгаа бүхий л амьд организмуудаас хамгийн балиар үнэртэй ялгадс гаргадаг нь хүн шүү дээ. Тэгэд бусад нь одоо тэр одоо бусад амьтад нь яаж юм хэрэг одоо тэгэл байгаль дээрээ гаргаж хаяал тэгэд ахтарч өнөр мөнөргүй тэгэд буцаад тийшингээл болоод шүү дээ. Тэгэд тэгтэл хүмүүс ингээд бид нар чи одоо 100 жил хэдэн 100 жил ингээд мах идээд амьдраад ирлээ гээл тэгж байгаа юм байна. Тэг одоо яаж үс ногоо идэх юм те. Тэгэд тэгвэл хүн байглаасаа тэгэд махан идэжтэн маханд зориулагдсан биетэй юм бол тэр чоных шиг тэр нь хатсан хөх юм ялгац суулгаад гаргаж хайх нь яасын боловсруулаад тэр чинь бол одоо яг зориултынхаа дагуу ингээд сайн боловсруулаад бүр ингээд шим тижээлгүй ингээд хаягдлуудгаа гаргаж хайж чадчих штеп тэр бие организм нь хүнийх тэгж чадахгүй байгаа учраас тэр одоо тэр балиар өнөртэй тэр муудсан ялзарсан юм гараад байна штеп. Тэгээд тэр чинь нөгөө хүний бие чинь өөрөө одоо бас нэг ингэж бодож хэрэгтэй. Хүний бие ингэж идэх одоо тэр махан одоо тэр удаан боловсралдаг хүнснүүдийг ингэж идээд дотор нь бол ингэж ялцарч муудаад хими нөгөө хортой метан хөхөр тэр гихмичл нөгөө шатамхаа хийнүүд шүү дээ. Тэднэр хүний биед нь маш их одоо үйлдвэрлэгдэж үүсэж бохирдуулаад тэгээд нэг ялцарсан юм гарч хайж байна. Тэгээд энэ нь болохоор бас нэг нөгөө талаасаа бас нэг ингэж тайлбарлагддээ.
нөгөө эмч нар чинь нөгөө нэг хаалганыхын ч одоо хамгийн одоо хортой хүнд нөхцөлтэй гэдэг дээ. Хүний биеийг ингээд яр харч одоо нөгөө хий яадаг гэс тээ. Хамгийн нөгөө тэгэхээр ч одоо тэр нөгөө одоо жишээ нь одоо ярьж байгаа шүү. Тэр нөгөө нэг мал гаргадаг хүмүүсэд ч одоо очиргүй хамгийн хэцүү хүнд мөнд энэ төр гэж нэг одоо яригддаг үү тээ. Тэгэхээр хүний бие дотор тийм их байлаар одоо тий хийтэй тий хортой хиймийн боцуд энэ төр үүсцэн байна гэсэн үг ч таахгүй. Тэгээд хүн ингээд хоолыг идэхээсээ өмнө бодох хэрэгтэй юм байна. Хүний бие бол 36-7 градусын температуртай. Энэ зүйл ингээд 37 градусын юм дотор, организм дотор ингээд нэг за нэг 10 цаг одоо нэг өдөр энтер болоход яах вэ? Хэр одоо ямар өөрчлөлтөнд орох вэ? Илжирч муудах уугүй юу гэдгийг нэг харж агаад хэрвээ илжирч муудахаар бол идэж болохгүй. Хүмүүс ингээд хотоодны орчин ондоо яг ингэж хэлэхээр хотоодны орчин ондоо хотоодны дотор орчхоор ингээд нэг хотоодны кислотач ингээд өөрчлөж чинь гэдэг аах. Хэрвээ өөрчлөлттэй байсан бол махыг тэгтлээ гоё боловсруулаад тэр нэг чоных шиг хатсан хөх юм болгоод гаргах нь яасын. Тэгэхээр чадахгүй. Энэ логикийг басаад үзгээс аргагүй болчиход аах. Тэг яг өтгөн гэд ярихад яг л мэдэгдчихлээ л да. Тэг хүмүүс туршиж үзүүл тээ ногоо их идж агаад за өглөө нь тээ эсвэл мах идж агаад гэд ингэх юм бол энэ хоёр бол ялгаатай байдаг. Би ч гэсэндээ яг тэрийг жоох ингээд гадагшаа явахаар мэдэрдэг л дээ. Ягаад тэгэхээр солонгос жишээ нь явахад чи бүгд айгүй их ногоо хэргэлдэг. Тэгэхээр арай ондоо болдог. Тэгэхээр яг л энэ мах идэхээр нীলээ. Тэг за ягхоо тэрийг хүмүүс өөртөө бас туршаад үзээрэй. Тэгээд таны хувьд одоо тээ ингээд цаашаа бүр одоо агарын хаалтан болох ч байгаа тий. Одоо яг ямар шатандаа явж байна тэр их сонин санагдаж байна. Тий, би чинь яг 10-аад жилийн өмнөөс одоо ингээд судалгаагүй ингээд муухраар гэх юм одоо ингээд шилжилт хэд хэдэн шилжилт хийж оролцсон. Тэгээд их бүтлгөөцсөн баг өхлөөд энтер болсон шүү дээ. Тэгээд хийж ер нь маш болохгүй. Остой болохгүй юм байлээ. Тэгээд одоо энийг сонсоод очиргүй одоо юу ачав одоо тий шууд их тий яриг гэж болохгүй шүү. Хүний бие организм чинь ингээд айжим шилжилт хийх хэрэгтэй байд юм байна. Аа тэгээ миний бие хувьдаа болохоор сая 8 сараас одоо яг агаар олтон болно гэдэг зорилготойгоор ингээд яг шилжилтээ хийж байгаа. Энэ дээр болохоор элитон багш яадаг вэ гэхээр хамгийн эхлээд одоо ухамсарын одоо ойлголтоо өөрчлөх хэрэгтэй. Хоол гэдэг чинь би яаж ажилтдаг вэ? Хоол гэдэг чинь юу вэ? Аа би хоол идэж одоо хоолоор би юу авдаг вэ? Аа тэгээд одоо тийм энэ ойлголтууд маш чухал. Тэгээд нүг яг юугаа итгэлж штэ ухамсарлж штэ. Тэгээд тарих ухамсарлсан цагт одоо би даагдаг. Тийм учраас энэ итгэлүүд маш чухал, ойлголтууд маш чухал. Аа эднэр нь бол маш нэг шинжлэх ухааны үндсээс итгэх үүс байх хэвээр байна. Тэгээд дараад нь болохоор нөгөө аажмаар мацаг эхлүүлнэ. Мацаг барьж эхлүүлнэ. Маш бага бага. Мацгаа эхлэхдээ хүртэл ямар зөвлөгөө гэж янэхэр одоо 7 хоногт нэг удаа 36 цагийн мацаг барьж эхлэх гэж байгаа байхгүй. Энийг бол бүр ингээд 1-2 жил бүр дадуулж явна. Бүр батчихлаа. Тэгвэл мацгаа эхлэхдээ болохоор бас яаж янэхэр эхлээд оройны хоолоо хасаад оройны хоолоо бүр хагас хассан ч болно. Тэгэд одоо мац оронд нь усан мац. Усан мацаг. Хуура мацаг барихгүй. Эхлээд бол дандаа усан мацаг барьж байна. Тэгээд дараад нь оройн хоолоо бүтэн асаа, дараад нь өдрийн хоолоо асаа 7 хоногт нэг л өдөр. 7 хоногийн нэг өдөр бол нөгөө хамгийн стресс багтай, ачаал багтай өдрөө сонгоод ингээд явсан дээр миний хувьд болохоор хагас өдрийг сонгосон. Гэдэг хагас өдөр бол ингээд нөгөө мацаг өрөөд явдаг. Тэгээд одоо нөгөө юу? Дасгал хөдөлгөөн. Дасгал хөдөлгөөн, бясалгал. Эднэрийг хийжээж ер нь ингээд хоолны шилжилтийг хийх боломжтой. Ер нь элитон багш бол одоо элитон багш өөрийнх нь урайлга одоо дэлхийд даяар ингээд заагаад яваад байгаа урайлга нь бол эрүүл мэндийн эрхчлөөнд хүрээ, хоолны эрхчлөөнд хүрээ гэдэг урайлгатай. Тэгэд энэ нь ямар учиртай гэвэл өөрөө бол нөгөө эрүүл мэндийн шалтгаантай эхэлсэн хөдөлгөөн гэж байгаа шүү дээ. Өөрөө одоо маш эрүүл болсон байгаа. Тэгэд эрхчлөө гэдгийг бас одоо өөрөө гэж нөгөө онцгойл нь тайлбарлалдаг байхгүй. Бид нар одоо ямар нэг юмний эрхчлөөнд хүрэх гэдэг нь одоо чинь би бол одоо ингээ хоолны эрхчлөөнд хүрэх гэдэг юм гэхээр одоо ингээ хоол идсэн ч болно, идэхгүй байсан ч болно. Аа тийм төвшөнд хүрнэ гэсэн. Идэхгүй байсан ч болно, чадна гэдэг төвшөнд хүрнэ гэсэн. Аа тэгэд эрхч ямар нэгэн эрхчлөөнд хүрэхийн одоо хүрэхийн тулд ямар нэгэн асуудал үүсгэж болохгүй. Хамгийн гол тэр хариуцлага шүү дээ. Хариуцлага.
гэр бүлтэй асуудал үүсгэж болохгүй. Иргэн тойрны хүмүүс. Иргэн тойрны хүмүүст асуудал үүсгэж болохгүй. Биедээ асуудал үүсгэж болохгүй. Тэгэхээр ерөөсө бүх юм маш аажуухан одоо нөгөө маш улс суурьтай ингэж явах хэрэгтэй гэж. Тэгж эрхчлөөтэй байсан ч гэсэн тэг эрхчлөө бол яалтчгүй хариуцлагатай заавал хамт байх хэрэгтэй тий эрхчлөөтэй ингээл бусдад төвөгтэй очруулаад бусдыг эрүүл мэндийг хохирох ч юм уу тий янз бүрийн зүйл биш тийм байж болохгүй гэдэг. Саяны багшийн зургийг харуулах уу? За 20 жил бас бэлтгэад яана гэдэг бол тий тэгээс агаараар хоолно 2 жил хоолгүй явсан гэдэг бол бас баггүй хугацаа шүү. Яаж тий бидний хувьд бол бүр төсөөлшгүй юм л да тий энэ болохоор эрүүл мэнд мууд нь тий одоо хоолгүй явахаар тий яадын одоо бүр одоо бараг л өхлийн төвшөнд очихл юм болчиход байгаа шүү дээ бидний хувьд бол тий тэгэхээр энэ гаднаас энерги авч ийн гэдэг бол тэр техник арга барил маш чухал юм л да. Тэгээд тэр хүн чинь мэдээж олон жилийн судалгаанаас тий техникийн аргаар өөрийгөө бас ингээд эрүүл юм байлгаад шүү дээ тий. Хүний бие ер нь одоо энэ олон жил бас мэдээл одоо ирж хааж ингэж нөгөө ойлгоход бол хүний бие ерөөсөө өснө гэдэг процесс ерөөсөө байхгүй. Өснө гэдэг ерөөсөө процесс байхгүй. Тэгээ хүн төрөлхтөн бол их буруу ойлгоцтой явдаг. Тэгээ тэрнээсээ болоод ер нь их давхар давхар их юм мэдэж одоо их бохирдтол юм билээ. Өдөрт ер нь хамгийн тохиромжтой нь бол өдөртөө нэг л хоол идэх. Бүр 3 хоногт нэг хоол идэх юм бол хүн өвдөх ямар ч та магадлалгүй болно. 3 хоногт нэг хоол идэх. Тэгэхээр ер нь одоохондоо төсөөлөгдөх байгаа. Харин тэгэхээр тэр чинь нөгөө яагаад гэж нэ гэхээр одоо хүн хоол идэх болонгууд нөгөө детокс буюу нөгөө цэвэршүүлэх процесс, биеийг цэвэрлэх процесс эхэлдэг. Яг тэр процесс эхлэнгүүт тэр одоо үйл ажиллагаа эхлэнгүүт хүн ингэдэг нөгөө өсөж гэж ойлгоцсон. Хүн төрлөх нь ерөөсөй тэгж ойлгоцсон юм л. Өөрөө биеийг цэвэршүүлдэг байх юм шүү дээ. Би өөрөө өөрийгөө цэвэршүүлдэг. Тэгэхээр ямарваа нэгэн хоол идэх, ямарваа нэгэн зүйл амар орж л байгаа бол тэр ул мөр нь бол тийм бохирдол үүсгэж яддаг их баг хамжаатай. Тэгэд тэрийг бол би өөрөө угаасаа ингэж нөгөө бохирдол бол нөгөө цэвэрлж ингэж гаргаж хайдаг. Тэгэд тэр процесс эхлэнгүүт хүмүүс одоо өсөж гин гэж ойлгоод хоол идэдэг. Тэгтэл одоо тэр хамгийн сүүлд нэг мундаг лектор ярьж байгаа хэрэг. Одоо хамгийн одоо хүн өвдөхгүй байх боломж нь бол ерөөсөө 3 хоног дотор нэг хоол идэ, 3 хоногийн дараа дахиад хоол. Тэгм бол ерөөсөө тэр хооронд би бүрэн цэвэрлээд өмнөх хоолын үлдэгдлийг бүрэн цэвэрлээд хаяажлаа гадагшлуулад дууссан байна. Тэгээд дараагийнх нь хоол орж ирнэ. Зөвхөн тэр хугацаа бол 3 хоног юм биш үү тийм. За танд маш их баярлалаа өнөөдөр маш сонирхолтой ярилцлагыг бүрдүүллээ. Дараа бас боломж орвол дахиад тийм сэдвийг бүр дэлгэрүүлээд ярмаар санагч байна. Ягаад тэгэхээр бид нар яг энэ хүнсний одоо хүрээлэлд ингээд яг автцсан болоо тийм. Хоолны эрхчлөө гэдгийг одоо яг тэгж ойлгож байна л да. Тэг эрхчлөөнд гарах нь тийм эдсэнч болно, эдггүй эсэнч болно гэдгийг сайхан үг сонслоо. Тэгээд бас энэ нас эрүүл мэндэд тустай. Гэхдээ та бүхэн бас үзтэй үзэж мэн шууд бас нацаг барих ч юм уу тийм шууд одоо ийм цагаан алтнагаа алтан тийм цаашлаад агарын алтан бол болж болохгүй. Энэ бол яг дис дараалтаагаар бас техниктэй шинжлэх ухааны үндсэлтэйгээр бас явагддсан байх шүү. Тэгэхээр бас та сонирхож байгаа зүйл байвал бас доорх Facebook хаягаар бас орж бас асуулт байвал асууж болно. Тэгээд маш сонирхолтой ярилцлагыг та бүхэнд хүргэсэн гэж бодож байна. Тэгээд өнөөдөр хүрэлцээрсэн танд маш их баярлалаа. За баярлалаа. Та бүхэнд хүсэх баярлалаа. Баярлалаа үзэгчдээ. Та бүхэнд сонирхолтой ярилцлагыг хүргэсэн Арш хөгжлийн сангийн тэргүүн Лавкс руу өнөөдрийн ярилцлагыг хүргэлээ. Үргэлжлүүлээ. UBS-тэйгээ хамтаагаарай.
Өлсөх продакшн үзүүлж байна. Ерөнхий ивент итгэгч UFC Group. Хувьсал продакшны 10 жилийн мод зориулв.